Самбайцхан манай хаан. I know. Миний энэ яга энэ нинт амирхур харагч аац. Яг тэгж бодсон чи мэдчихсэн. Тэгж бодоагүй байсан бол л Still би хурхан харагч байгаа мэднэ. Самбайцхан манай хаан. Би эргэлээ. Эргэхтэй бүнөр өнөөдөр юуны талаар ярих вэ гэхлээр юуны ч талаар хамаагүй яаж чамаагүй ярих болно. Яагаад вэ гэвэл энэ бол чиний биш миний подкаст. Өнөөдөр бүнөр юуны талаар ярих вэ гэхлээр өнөөдөр би яг энэ бүр ерөнхий анализ хийсэн бүх бүр тайлангаа тавих гэж байна та нар заяа. Ерөнхийдөө би ингэ бодож үзсэн байхгүй юу? Монгол хүмүүс ер нь яг ямар юм бэ? Ер нь одоо ингэ надаас ингэ амар их асуудаг байхгүй юу? Монгол хүмүүс Герман хүмүүсийн ялгаа юу вэ? Ер нь бол Монгол залуучууд Герман залуучуудын ялгаа юу вэ гэж асуудаг заяа. Энийг эхлээс өмнө надад нэг хэлэх юм байна. Сүрхий ялгаа байхгүй манайхаа. Тэр чин мууда муу, сайнда сайн, онцгой хүмүүс нь байжлагаа, онцтой дайггүй гой хүмүүс нь байжлагаа заяа. Гэхдээ ерөнхийдөө бол нэг юм онцлог чанар гэж бол яг Монголын хувьд бол би ер нь жоохон мэдээд байгаа заяа. Тэрнээс бусдаар би Германд үсрээл 5 жил амьдэрсэн мэт яг Герман хүмүүс бол яг ийм байдаг гэж ярьдаг бол амар тэнэг. Би яг угаасаа одоолт хийж мэдгүй л явж байгаа штэ. Тэгэхээр ямар ч байсан тэр дисклеймер хэлчихье. Өнөөдөр тэгэхээр бүгээр яах вэ гэхээр гоё Монгол хүмүүсийн ийм онцлог чанарыг бүр ингээд насны ангиллаар нь ангилж би танарт тайлан тавих гэж байна заяа. Энэ тайлан маань ямар ч тийм бодит жишээ мишээ бол байхгүй шүү дээ. Зүгээр л миний за иймэрхүү байдсан бэ гэж гаргасан зүйл хэвгүй юу. За тэгэхээр бүгээр яг насны ангиллаараа яваа заяа. Эхний насны ангил бол мэдээч багаас одоо өсвөр нас хүртэлх насны хүмүүс байгаа шүү дээ. За өсвөр насыг нийлүүлчихье заяа. Энд яг ийм хоёр том асуудал байгаа юм билэ миний анзаарснаар. Өсвөр насны хүмүүс буюу 10 жилийн дундаас ахлах ангийн хүмүүсийг ингээд бодоод үзэх юм бол энэ хүмүүс ихэвчлэн заяа. Ерөнхийдөө хүн яг тэр наснд бол нэг тийм зөв бурууга нэг сайн мэддгүй шүү дээ. Жохоо аимхаа байдаг шүү дээ. Тэгсэн чинь одоо орчин үед миний анзаарснаар бол заяа ийм хүмүүс ерөөсөө аимхаа байхаа болцсон заяа. Айдаг юмнууд нь агүй тийм цөөхөн, ерөнхий шин чанар, ерөнхийдөө анханасаа байсан тийм traditional айдаг юмнууд бол байгаа штэ. Батга, матга, тэгэл ийм биений үгдүүлээ химжээ, мимжээ нэг тиймэрхүү юмнасаа санаа зовдаг айдаг. Тэгтээ ивчлэн тэрийг амар муха аргаар гаргадаг заяа. Тэр нь ямар муха аргаар гаргадаг вэ гэхэлэр та нар одоо ингээ Facebook ч юм уу Instagram дээр л ороод үзэхээр амгийн балер, хамгийн бүр яаж энэ хүний толгоноос ийм амар үг, ийм амар утга гараад байгаа юм бэ гэж харахаар дандаа 10 жил хөөхтүүд заа. Би тэг энийг ингээ гахад амар шокнт ордог байсан заяа. Тэг миний бодлоор л энэ яг нүү интернеттэй өссөн хөөхтүүд заяа. Би бас интернеттэй өссөн хөөхт штэ. Гэхдээ интернет миний интернет орчин бол high five. Yahoo Messenger байсан байгаа даахгүй юу? High five Yahoo Messenger-ийн үед бол заяа. Таньдаг хүмүүсийг л харж, таньдаг хүмүүстэй л муухай үг зүг хэлнүү гэхээс биш, танихгүй хүмүүсийг бол тэгж хаамаагүй хэлж болдог гэж сураг үүссэн байгааз. Тэгэхээр надад одоо би ерөөсөө танихгүй хүнээ янз бүрээр хэлэх би жоохон айдаг зав тийм юм хэлгээс. Тэгтэл манай одоо энэ 10 жилийнхэн. Би тэгтээ хөөхнүүд нь л байгаа штэ. Зүгээр ийм онцгүүнүүдийг л хэлж байгаа шүү. Амар үгтэй, амар муухай юм зүрхэн дортол ийм амар муухай үг хэллэг ашигладаг зав. Хараал марал нь бол дүрч. Хараалмарал угаасаа би ч гэсэн 10 жилдээ хилдэг л байсан. Одоо ч гэсэн хилсээр л байгаа. Бичлэг дээр л хилдэг болох ус чинь. Тэгээ хараалмарал л дүрч хараалын үгээ хэл. Тэгтээ нэг тийм амар тийм нэг бол амар хөксөн хүн шиг, нэг бол бүр яг ингээд жоохноро гэдэг нь амар мэддэгдэг заяа. Энэ дээр одоо хамгийн ойлгомжтой зүйл нь намайг K-pop дуртай байхад 2015-6 онд яг тэр нөгөө BTS, MTS, тэгэл Big Bang, EXO. За Big Bang ч ерөнхийдөө бол жоохон ингээд 50 болцсон юм. EXO энтрийн фанууд нь ингээд хоорондоо алцдаг байсан үеихгүй юу? Одоо ч гэсэн алдсан хэвээр байдаг. Тэгтээ одоо яг гайгүй. Тэгээ тэр үед яг яаж алцдаг байсан бэ гэхлээр BTS илүү мундаг. Үгүй, EXO илүү мундаг. EXO-гийн тэр илүү царайлаг. BTS-ийн тэр илүү царайлаг. Тэгээ ингээд хэрэлддэг заяа. Фанууд нь хоорондоо. Яг энэ шиг. Одоо ингээд Instagram дээр followers ихтэй ч юм уу те ерөнхийдөө жоохон хүн амт нь таньдаг мэндэг ч юм уу бичлэг мэлэг одоо жишээ намайг заяа намайг тэр нөгөө нэг бэгчигээр охин байдаг штэ би тэр охинд үнэхээр хайртай шаро ту уянга гэдэг бах те тэгсэн чинь намайг тэр охиныг дүрэлээ гэж загнадагхгүй юу би бүр ээ хөөрхий бүр 15 та охин загнуулаа суучдаг штэ ерөнхийдөө жирийн үйтэ тэгэнгүүт энэ яг тэр нөгөө ийм K-pop-ийн энэ fandom одоо энэ fan байхын ерөнхий нэг ийм соёлыг ингэ дагж байгаа хгүй тэр соёл нь өөрийнхөө дуртай хүн дээр дөрүүлж өр хүн рүү дайрах заяа. Тэр нь хамгийн тэнэг зүйл нь өөрийнхөө дуртай байгаад байгаа хүн нь тэрийг нэг бол өрөөсөө харахгүй, тоохгүй, нэг бол тэрийг хараад ёо яана энэ жоо хүүхдүүд ямар санаа зовмор юм бэ гэж бодсон заяа. Би бол тэгж л боддог. Одоо хүн амт нь жишээ нь чи наран цаг дүрэ гадаа байна гэдээ уралцсан байл л шүү дээ нэг хүн. Тэхимэр бол биш үд. Оо ноо яана энэ жоо хүүхдүүд одоо яана гэж боддог заа. Тэгэхээр нэг ийм асуудал байгаа заяа. Яг ийм нэг юмдаа бүр амар үнэн чартай тэрний хаан төлөө бүр өгсөн ч бэлэн заяа. Тэгээд хамгийн гол нь юу өсөө ийм
юм арай ойлгож амжаагүй л гэсэн үг цаа ер нь бол. Тэгээд хоёр дахь асуудал нь болохоор яг ийм заяо. Ийм. За энийг хэлэл би үнэхээр алуулч магадгүй заяо. Гэхдээ үнэхээр имзэг. Үнэхээр имзгийн имзгийн имзэг дэлбээ заяо. Ерөөсөл энэ бол гэхдээ яг тэр нөгөө үзэж байгаа юм American соёл, American юмнуутай амар холбогдож байгаа хгүй юу? Яагаад вэ гэхлээр одоо жишээ нь ийм юм байлаа гэж үдээ. Нику ингэ хэлчлээ. Аа би яг үндэ K-pop сонсдгоо. K-pop би жоохон дуртай биш гэж хэлчихв шууд. Бүр мянгаараа, бүр саяараа нийлээ, бүр алан за. Хамгийн гол нь тэр чинь доромжлол тэгээд дургуй байх хоёрын хооронд ийм ялгаа юу ойлгохгүй гэх юм уу? Одоо хүн дургуй юм байж болно, дуртай юм байж болно гэдэг юу ойлгодгүй. Тэгэхээр яг масаараа нэг юмд амар галзуурдаг. Тэгээд тэр галзуурсан юм аа бүр хүн өгтлээ. Бүр яг тэр нь бүр амьдралынх нь үнэхээр нэг хэсэг баймаар юм шиг заяа. Би бас яг ийм байсан аахгүй юм. Манай Big Bang-ийг янз бүрээр хийсэн хүмүүс байл би бүр ингээд байлтахад бэлэн заяа, бэлэн байдалтай байдаг байсан. Тэгтээ тэр чинь яг тэр үеэсээ бол та нар угаасаа гарын заяа. Гараа жоохон ичгүү хүн шиг амьдрмаар юм манайхаа. Тэгээд дээрэс нь имзэг дээр яг нэг иймэрхүү юмнууд дээр бас амар имзэг. Би нэг амар хэлээ гэж бодсон байхгүй юу? Сэтгцийн өвчин мөвчин байдаг шүү дээ одоо. Depression, OCD хамгийн юу хэмдэ? Хамгийн often, хамгийн түгээмэл хэрэглэгддэг энэ хилэгддэг сэтгцийн өвчин байгаа шүү дээ. Depression, OCD, ADHD. Тэгээд өөр юу яж болох вэ? За нэг иймэрхүү хідэн өвчин байгаа заяо. Энийг self-diagnose буюу би яг ийм юм байна гэж бодцдаг заяо. Тэр нь яг үүндээ зүгээр л зүгээр жоохон хогийн залтай хүн гэх юм уу? Одоо зүгээр нэг мухааштай хүн байдаг шүү дээ. Мухааштай ч юм уу, хүнд мухаа үг хэлцдэг хүн. Тэнгүүтлээ тэрийгээ өөр дээрээ ингэж итгэсэн тэр сэтгцийн өвчин нөрөө ингэж хамгаалдаг. Одоо тийм шалтак тоочдог. Жишээ нь. Одоо нэг хүн яг тэгж бичсэн шүү. Чиний хүмсгийг харахад чинь миний OCD хөдлөд амар хэцүү юм шиг. Sorry. Чи яг OCD-тэй биш чи зүгээр амар ядаргаатай хүн байна. Тэгээ ийм онцгой аашаа сэтгцийн өвчнөр халахдаг заяо. Тэгээ энэ амар том асуудал. Ягаад асуудал вэ гэхэлэр сэтгцийн өвчин чи амар чухал зүйл. Бүр маш чухал зүйл. Сэтгцийн эрүүл мэнд гэдэг чугаас амар чухал зүйл гэдэг одоо ингээл сүүлийн хэдэн жил яриад байгаа штэ. Тэгээ ярих тусам энэ зүгээр ингээд тренд болсон заяо. Би өвчтэй, би ийм мэдрэл мутай, би ийм одоо өхмөр байна гэдэг ч юм уу. Иймэрхүү зүйл хэлэх амар амархан болсон. Тэгээ энийг ингээд хилээл яадаг заяо. Ерөнхийдөө юм өсвөр насны хүмүүс. Тэгээ энэ ямар хортой вэ гэхлээр нэгдүгээр тийм тэнэг байгаа занга өөрчлөхгүй зүгээр л зүгээр намайг байгаагаар минь хүлээж ав гэдэг хүмүүсүүд штэ. Үгүй чи хогийн зантай байна, тэрийгээ зас. Энэ бол сэтгцийн өвчин мөчин биш. Яг ингээд эмч сэтгцийн эмч сэтгэл зүйч чамд хэлээгүй л бол чи өөрөө өөрийгөө self diagnose хийнэ гэдэг анханасаа буруу. Тэгээ хоёрдугаарт жинхнээсээ ийм өвчтэй хүмүүс зөндөө байгаа штэ. Одоо жинхнээсээ suicide бүр жинхнээсээ ингээд амийн хорлмор санагддаг хүн байлаа гэж бодоход энэ хүмүүс дээр гарах ёстой spotlight энэ хүмүүст одоо өгөгдөх ёстой тэр орон зай нь тэр анхаарал нь зүгээр ингэж попэрж байгаа зүгээр трендэлж байгаа зүгээр I'm so depressed гэж явж байгаа хүмүүсттэй амраад ингээд хүмүүсд лайв болоод байгаа хгүй яг үндэ урд нь. Тэгэхээр яг үндэ би ийм өвчтэй би ийм гэж яг хаяа нэг тоглож болно би ч гэсэн тэгж тоглодог заяа. Depressed лэ инглэ тэглэ гэл. Гэхдээ яг жинхнээсээ тэрэндээ өөрөө итгэх тэгээд өөрийнхөө ааш занг сэтгцийн өвчнгөө болгох бол үнэхээр дүф бүр үнэхээр энэ тэгээд яг ерөнхийдөө өсвөр насны хүмүүсд хийдэг зүйл заяа. Тэгээд ийм хүмүүсд бас нэг юм асуудал байгаа. Хүн дээрлэх амар дуртай. Бүр амар дуртай. Яг үндэ бол заяа. Намаг 10 жил 10 жил байхад миний үеийн тэр хавьд ингээд дээрлэхдэг, мэрлэхдэг тиймэрхүү юмнууд бол яг миний сургуульд бол нэг байгаагүй. Байсан ч тэр нь яг одоо надтай ойрхон бол байгаагүй заяа. Гэхдээ ер нь тэр үед ингээд ерөнхийдөө аваад үзэх юм бол за дээрлэхүүлдэг, дээрлэхдэг нэг хідэн бүлэг хүмүүс бид хідэн бүлэг охтууд ч юм уу залуучууд за байлаа. Тэгтээ тэр нэг тийм сүрхий амар дээрлэлт байсан байхгүй юу? Одоо болохоор бүр амар. Одоо бол тэр дээрлэхүүлэлт бүр амар, бүр extreme болсон заяа. Яаж экстрим болсон мэ гэхлээр ялангуяа охтуудыг охтуудаа амар дэрлэгдэг. 10 жилийн охтууд одоо жишээ нь юм байна. Нэг нь одоо ингээд жоох мөмө гаргацсан зураг хийчлээ. Тэнгүүд тэрийг ингээл амар сенсац болгоод тэр амар чухал зүйл амар сенсац болгоод муулаал янз бүрээр хилээл тэгэл гадуурхаж барайл тэ. No thank you. Sorry. Тэгээд яг ийм интернетээр үзсэн юм хуманда бүр шууд итгэдэг яг ийм болсон байна. Тэр бол яг тэр нөгөө тэр аавчтай холбогдож байгаа байхгүй юу? За тэгээд тэр сэтгцийн өвчний дараагийн асуудал бол угаасаа амар амархан. Жичгэн ямиг амар сенсацлдаг заяо. Тэгээ хамгийн гол нь одоо та нар ингээд яг анзаарах юм бол Facebook энтер дээр ингээд амар viral болж байгаа ч юм уу хүн болгоны хараат байгаа зүйл бол нэг бол яг 10 жилийн хүүхдүүдийн ингэж пүүшилж байгаа бөөндөө ингэж сенсацлж байгаа юм. Эсвэл бол яг ийм хижээл насны хүмүүс ингээд
пүшлж байгаа юм байна даахгүй юу. Гэтэ хижил насны хүмүүс чи яг үндэ Facebook-ыг нэг тийм сайн ашиглаж мэддэггүй байхгүй юу. Тэгэхээр яг Facebook, Facebook, Instagram-ыг бүр амар ашиглаад сурцсан. Тэгээд тэрэндээ амар сенсацлаа сурцсан. Одоо жишээ нь тэр Will Smith-ийн эхнэрийнхэн талаар ингээд joke хийсэн чинь тэр Chris Rock үлээ. Тэр нөгөө comedy-ийн залууг очиж алгаддаг шүү дээ. Тэр яг хин таматай. Тэр бүр хинт чамаагүй зүйл заяа нэгдүгээрт, хоёрдугаарт яг тэрийг хідүүлээ сенсацлаа яг яах юм. Тэрэн дээр яг ингээд зүгээр яг тэрний талаар ярилцаа нэг инээлтэй та би ингэж бочих тэгэж бочих гэж өнгөрч болно. Тэрийг бүр амар сенсацлан тэг яг хинт чирэггүй зүйлд амар дуртай гэх юм уу. Тэгээд бас нэг ийм яг нэг ийм зам байт юм лээ. Амар ийм юм хийх хүсэл байхгүй. Яг зөв. Яг ийм залах уу заа ер нь бол амар залах уу. Ягаад тэр нь залах уу гэхлээр одоо яг ийм асуулт асуудаг юм зүд штэй. Хэл яаж сурах уу? Хичээлээ яаж сурах штэй? Өөр яах юм бэ? Дуудвал сурах юм уу? Тэр чинь ийм цэцэрлэгийн систем биш штэй. Хэл сурмаар байвал хилээ зүгээр суугаа сур. Тийм үстэй. Тэгэхгүй ингээл хэл сурах гэхээр надаа мотивац алга, ийм юм алга, тийм юм алга. Ямар их excuse амар их шалтак тоочдаг заяо. Энэ нь болохгүй байх, тэр нь болохгүй байх. Манай ээж намайг инглээ, манай аав намайг инглээ, манай найзууд намайг инглээ. Гэхдээ ерөөсөө ийм чармайлт ерөөсөө байхгүй ихэнх тохиолдолд заяо. Тэгтээ мэдээч ингэ чармайдаг хүмүүс нь бол байгаа. Тэгтээ ийм шалтак тоочод амар сурцсан гэх юм уу? Энэ нь болохгүй байх, тэр нь болохгүй. Тэгэл дахиад аа би ингэ яг ийм сэтгцэн өвчнөд болохоор энэ нь болохгүй байх шиг. Үгүй ээ. Чи зүгээр суугаа хичээл хийгээд үз. Тэгээд учир нь олдно. Тэгээд тийм ээ. Аа тэгтээ мэдээч эн чинь ингээд өөр тэр өөр спектрумд байгаа мундаг хүмүүсд бол байгаа шүү дээ. Би зүгээр яг ерөнхийд нь авчилж байгаа шүү за. Ерөнхийд нь иймэр хүмүүс байгаа гэж хэлсэн. Тэгээд аа мундаг нь болохлээр надад л ингэж санагдсан заяо. Амар хөөрхөн бибиндээ ингээд гоё үг хэлээ сурцсан. Надад бол тэр амар мундаг юм шиг санагдаж байгаа заяо. Одоо миний насны засны ч юм уу миний наснаас арай жоохон тийш за 30 хүртэл хүмүүс бол ер нь нэг жоохон хүн тийгээ гоё юм хэлгээсээ хүнийг магтахаасаа таних ч хүнийг магтаж загтахаасаа ч юм уу жоохон ингээд ичээд идэв штэ царглаад баг муу үг хэлэх нь амархан. Сайн үг хэлгээр ингээд эвгүй тэгээ сайн үг хүлээж авч сураагүй би бас яг тийм заяо. Ингээд намайг хүн ямар тэнэг таваагийн хэлэнгүү хэлэх юм бол яг үндэ надад тэр нэг сүрхий байхгүй заяо би зүгээр хаа ингээд өнгөрөн за. Тэгэнгүүт хүмүүс над руу ямар хөөрхөн охин бэ? Ямар хөвчлөлтэй юм бэ энэ гэхээр би бүр ингээ яахаа мэдгүй бүр ингээ дефект. Тийм болохоор 10 жилийн ч юм уу яг тэр өсвөр насны хүмүүс амар тийм хөөрхөн бибинд амар гоё үг хэлээ сурцсан. Тэгээд мундаг нь мундагтаа бибинийг амар гоё дэмждэг заяо. Тэгээд хувцас, стайл бүр crazy. Яг үндэ одоо ингээ харахаар би 10 жил бүр амар тэнэгл хувцалдаг байсан заяа. Бүр яг үндэ хувцас мувцсантай анхаардагчгүй, будаг мудагндаач нэг анхаардаггүй. Юу нэг бараг л зүр будахын нэртэл буддаг, хувц өмсхийн нэрэл хувц өмсдөг заяа. Тэгсэн чи одоо хүүхдүүд бүр амар мундаг болсон цаа. Амар гоё хувцлан. Гэтэ гоё хувцлан гэдэг нь тийм үнтэй мүнтэй гэсэн үг шүү дээ. Зүгээр ийм stylish болсон. Яг ийм бед өөрийнхөө style майлыг олох амар дуртай болсон. Тэгээд ийм thrift store интернет мэжм багц амар сүү. Тэгэхээр надад тэр бол амар таалагдж байгаа заяо. Нүр мүрээ мундаг гоё буддаг охтууд байгаа. Залуучууд нь ч ихсэн байгаа. Тэгээд LGBTQ гейми хүмүүст амар тийм tolerant. Тиймэрхүү хүмүүсийг ерөнхийдөө бол ойлгодог болсон. Тэгээд бас тэр кино мэнэ үзэж байгаа толботой л тоо. За, тэрний дараагийн бөнөрөө дараагийн хэсэг буюу одоо залуухан хүмүүс гэж ярих юм. Одоо би надаас өксүүлээд 21-ээс өксүүлээд за 28 9 хүртэл ярий заяо. Ийм хүмүүс болохоор яг би түрүү хэлсэн шиг ийм хүнд ингээд сайхан гоё үг хэлэх жоохон эвгүй ичмээр болсон. Тэгээд ер нь юм хумнаас амар ичдэг, амар их санаа зовдөг. Яг юунаас ч гэсэн хамаагүй амар санаа зовдөг заяо. Өмсгч байгаа хувцснаасаа ч юм уу, одоо юу гэдэг нь сугныхаа үснээс ч юм уу, эсвэл ингээд харвангаасаа ч юм уу ичдэг. Эсвэл бол Юу юунаас ч хамаагүй амар ичдэг санаа зовдөг заяо. Гэтэ тэрийг үзүүлэх амар дурггүй, муухай үзүүлэх амар дурггүй. Тэ энэ яг тэр оппозит байгааз яг тэр 10 жилийн ерөнхий тэр нэг 10 хэдэн настай хүмүүс бол ингээд муугаа ч гэсэн хамаагүй яриад байгааз ерөөсө тоохгүй. Тэнгүүд яг миний насны хүмүүс болохоор ихэнх нь ингээд муу байгаа, хэцүү байгаагаа сайн ярьж чадахгүй заяо. Тэгээ ярихаар тэр нь жоохон ичмэр зүйл. Тэгээд ичмэр зүйлээс гадна арх. Йоо, яг биний анзаарснаар бол энэ архны асуудал бол бүр үнэхээр яг миний үе өгчиж л гайг болох гэсэн юм билег тийч бож байна. Энийг тэр хөшөө хүмүүсийн архны асуудал, хөшөө хүмүүс архичд гэж яриад байдаг чи яг үндэ 20-тэй залуучууд ч гэсэн амар архич шүү дээ. Баянгийн архи угаастай. Тэгээд архиа уу. Би нэг ярьж шүү дээ. Архиа уу. Come on, no problem. Тэгтээ нэг юм архи ууж сураагүй. Ийм яг нэг юм архичдын яг архитлт орох яг замдаа яваад байгаа байхгүй юу? Найзуудтайгаа уулзах болохоор л уудаг ч юм уу, тий. Тэгээл уухаараа ингээл ян зүр болдог. Тиймэрхүү юм бол амар онцгүй. Тэгээд архины нэг тийм нэг асуудал байна заяо. Хоёр дахь асуудал бол ийм
гадуурхалж гэх нэ хашаа ингээ бүлгэн болцсон гэмүү ингээ бүлэг бүлгээр хуваагдцсан заяо. Тэр нь ямар бүлэг бүлгээр хуваагдах вэ гэхлээр гэр бүлтэй болцсон, найз охинтойгоо амар удаан үргэцсэн ч юм уу, найз залуутайгаа удаан үргэцсэн, суудсан. Ийм нэг хэсэг бүлэг хүмүүс байгаа. Ийм хүмүүс болохоор яг ингээд амьдралаа ингээ эхлүүлж бариад ингээд ер нь амьдрал нь яг тэрэн дээрээ фокустай болцсон. Тэгэнгүүт нөгөө эсрэг талын хүмүүс болохоор ингээд сингл. Тэгээ шоудаал ингээд сайхан явж идэг заяо. Тэгсэр нь амар сонио хоёр биендээ жоохон дургуй юм хүмүүс. Надад яг тэгж санагцсан. Тэгээ яга дургуй гэхэлэр мэдээж тэр чинь ингээд хүүхэд мөхөдтэй болсон, нөхөртэй эхнэртэй болсон хүмүүс чинь ингээд нэг хэсэг бол хүүхэд мөхөдтэй анхаарад, гэр бүлтэй анхаарад ингээд шоудалт модалт бол хэцүү шүү дээ. Тэнгүүд тэрийг нь сингл хүмүүс нь ойлгохгүй заяо. Ойлгохгүй ойлгохыг сайн хүсэхгүй. Тэгээ ингээд найзууд майзууд байсан хүмүүс найзууд байхаа болчихно. Тэнгүүтлээ сингл байгаа хүмүүсээ ингээд гэр бүлтэй болсон хүмүүс нь бас жоохон дургуй заяо ихэнх нь. Яга дургуй вэ гэхэлэр одоо нэг юм юу ч хийгээгүй ингээл жоохноороо ингээл мөнгө үрээл явж идэг яг үндэ амьдралаа бодоогүй карьераа бодоогүй нөхөр сүдэртэйч болоогүй гэл. Яг нэг тийм найзууд байдаг те одоо ингээд одоо юу гэдэг дөрүүлээ найзтай хөхтүүд байсан чинь гурван хүнтэй суудсан байла. Тэнгүүд яг нэг нь хүнтэй суугаагүй байх юм бол чи эзэн хүнтэй суух юм уу хин гэж асуудаг цаа. Гэхдээ тэр яг хин тамаатай юм бэ? Яг би хүнтэй суух албатай авчихтэй тий. Тэгээд иймэрхүү ингээл ууж мууж явдаг найзууд майзуудынгаа ингээл бас муу л бас жоохон дургуй заяо. I don't like that. Тэр жоохон амар түгэмэл зан. Тэгэнгүүт лээ. Нийлээд одоо яг энэ 10 жилийн хүүхдүүд тэгээд энэ залуухан хүмүүс нийлээд хөшүүн хүмүүсийг амар үзе яддаг цаа. Хөшүүн хүмүүсийг бүр амар үзе ядна. Хөшүүн хүмүүс гэдэг нь одоо за тэрийг бол би хөшин гэж хэлэхгүй л дээ. Гэхдээ яг энэ группт оруулах юм бол нэг 55-аас дээш насны хүмүүс байгаа байхгүй юу? Юу нэг жоохон нэг тийм хайнг. Яг тэр нь жоохон асуудал заяо. Яга хайнг вэ гэхлээр нэг зүрхийн юм хом тоодгоо. Гэхдээ өөрийнхөө насны бүлгээс бусад насны бүлгийн хүмүүсийг үгүй ядах амар дуртай гэх юм уу? Одоо яг би энэ сууж штэ. Яг ингээд өөрөөсөө жоохон хүмүүсийг жоохон хүмүүсгээ тоодгоо. Хөшөө хүмүүсийг хөшөө хүмүүсгээ тоодгоо. Тэгэл яг ингээд зүгээр өөрийгөө болгоо л ээж идэг заяо. За тэгэнгүүт лээ. Тэр нэг өсвөр насны хүмүүсд мөхтүүд ингэсэн тэгсэнгээ ярчингууд одоо надаас жоохон дээшээ 26-7. За 26-7-оос ч бүр жоохон тийш юм байна. За 30 хүрэл амар сонь зав. Энэ амар сонь асуудал. Хүн Монгол хүмүүс яг ийм бидэг тийм. Би энийг ерөөсөө Монгол тахтаа ойлгохдаг гэсэн байхгүй. Герман дээр л ойлгосон зав. 50-тай хүнийг бол хизээч хөшүүн хүн гэж болно харахгүй шүү дээ. Энэ лав 50-тай хүнийг хизээч яг бүр амар хөшүүн хүн гэж хязгаарлах харахгүй зав. Тэнгүүд Монгол зүгээр бараг 30 хүрэл тэгэл заавал хүүхдтэй болцсон байх хэрэгтэй. Заавал ихнэр нөхөртэй болцсон байх хэрэгтэй. Тэр нь ч одоо дүрч тэр хүн хүнээрээ өөр шүү дээ. Тэгтээ хүүхдтэй болоод эсвэл хүнтэй суугаад эсвэл ер нь 30 хүрэл хөшин. Би ингээл хөшөрчлөө. Эсвэл эргэн тойрныхон хүмүүс чи ингээд хөшөрчлөө. Одоо бүр оройтлаа мөрөдлөө гэж гачаа чимэрэдэд штэ. Амар сонь өөртөө амар хөшрүүлэх дуртай гэх юм уу? Тэг ингээд ийм хамгийн гол нь тэр нь бас ингээд хөшрхийн үед бол хөшөрцөн байгаа хгүй. Ягаад гэвэл яг нөгөө миний нас масн дээрээ байхдаа 10 жил мэлд байхдаа ч юм уу 24 5 автай байхдаа амар ярих уудаг, амар тамхи хамг татдаг. Одоо ингээд байж болох хамгийн буруу зүйлийг хийдэг заяо. Унтаж сайн унтаж барихгүй. Эсвэл бол гэдүүлээ тасгал хөдөлгөөн хийхгүй гадуур мадуур гарч марж явахгүй. Тэгээ тэрийгээ дахарч ингээд би энэ өвчрнөөд тэг ингээд өвчин мөвчин ингээд өвчин тохиолдоод эхлэн штэ үе мөвчин өвдөж мөвдөд 30 мөч үрээд тэнгуэтлэл би ингээд өвчрцэн. Одоо ингээд модноос гарцсан өвчрцэн болохоор ингээд өөрөөсөө амар олон юм ингээд гаргаж хайдаг гэх юм уу? Ерөөсөө одоо гадуур дотор гарч мархасаа жоохон санаа зовдөг. Тэг хамгийн гол нь одоо жишээ нь 30 гарсан ч юм уу 35 автаа хүмүүс ингээд клуб навд орохоор баг дийлхэд идэм шүү ан тий. Бараг 10 жилийн хүн насанд төрэгөө клубд явж байгаа хүмүүс бараг what the fuck яг чи юу хийж байгаа юм бэ гэсэн асар хараад идэв штэ. Хараг байдаг юм шиг үлээ. Би бол мэдгүй. Тэгтээ тэр амар тэнэгээ яг өөрийгөө тгийж хөксрүүлдэг тэр нэг юм culture бүр соёл юм хайшин би өгшингээ бүр тэргээ ингээ хүлэгэд авцсан. Тэг хүлэгэд авцсан болохоор ингээ яг хөшүүн шиг амьдэрдэг. Ингээ л байж идэг. Тэгээд тийм болохоор тэр жоохон онцгүй. Надад бол тэр жоохон таалагддгүй заяо. Тэгээд дээшээгээ бүр дээшлээд одоо 55-аас дээшээ яваад ирэхээр амар хийцүү. Жоохон тийм техник соёл хөгжим ошин шог урлаг мурлаг ерөөсөө мэдхэ байцсан. Одоо би одоо ингээд дээрний ошин шог үзэх би амар дуртай байхгүй юу? Ягаад вэ гэхлээр одоо жишээ нь маск байла заяо. Маск гэдэг production байнгут маск гэдэг production ч одоо ингээд дээрнийх нь ошин шогуд амар хөгжилтэй шүү дээ. Ягаад хөгжилтэй вэ гэхлээр тэр үедээ амар relevant comedy байгаад байхгүй юу? Тэр үедээ чухал байсан, тэр үедээ инээдтэй байсан зүйлүүд нь одоо ч гэсэн инээдтэй. Ягаад гэхлээр тэр үедээ тэр хүмүүс залуухан байсан болохоор залуухан хүмүүс юунд дуртай байв? Хүмүүсийн юу нь инээд яг юунд хүрч ийн? Тэгээд хамгийн гол зүйл нь authentic. Яг монгол хүн хараад
ийм монгол хөг хьюмор гэж байгаа шүү дэр чи ороо оронд өөр өөртний хьюмор байгаа юм чам. Монгол хүн хараад яг монгол хүмүүс амар инээж болохоор тийм зөвхөн ер нь монгол authentic заяо. Тийм байсан байгаа хгүй юу? Одоо анзаархаар одоо гарч байгаа оршин шог могуд яг тэр үед ингэ гаццсан заяо. Ерөөсөө одоо муухагаар хэлэх юм бол одоо ингэ оршин шог хийж байгаа дээр үед байсан юм лаг жүжигч нар нь ихэвчлэн мэдээж тэр дунаас гайгуунууд нь байгаа л та. Ихэвчлэн яг тэр үедээ гацаад одоо юу хөвчлөлтэй байгаа маяг ерөөсөө судалж мэдэх байлцсан. Зүгээр л ингээ мундаг жүжигч хүмүүс сайн таньдаг болохоор ерөнхийдөө одоо л ингээ юмнууд нь яваал байдаг заяо. Зарах юмаа зараал үзэх хүмүүс нь үзэл яваад байдаг. Гэхдээ тийм хөвчлөлтэй тийм одоо үед relevant байхаа ерөөсөө болцсон заяо. Одоо та нар ингээ одоо гарч байгаа оршин шогоодыг харахаар what the fuck гэж боддгоо юу? Ингээ дээр үеийн оршин шогоод амар хөвчлөлтэй шүү дээ. Одоо тэр юуних вэ? Шинэ үеийнх үлээ. 10 жилийн ингээд тошин шог өгдөөчтэй би сайхан тэрийг үтсэн байхгүй. Тэр бүр амар хөвчлөлтэй байгаас дээрэс нь яг тэр үеийн ийм одоо seriously болох юм бол тэр үеийн нийгмийн хөвчлөлтэй зүйлүүд амар орж байгаа сте. Одоо тэгсэн чинь гарч байгаа шин шогуд нь зүгээр л нэг ийм гадаад өнгөө ч юм уу Монгол сонирм өн дээр гардаг өнгөөнуудыг ингээд recycle хийгээл яг ярддаг юмнуудаа яриад нэг Facebook, Facebook-ийн пост мосон дээрээс дөрүүлүүд нэг ийм сонирн коммент юм амт хийцэн заяо. Тэр надад амар сонир санагдаж байгаа. Тэг ингээд энэ яг тэр нөгөө хөшөрцөн гэдэг дээр байгаад байгаа байхгүй юу? Залуухан хүмүүс юу хийж гэн? Залуухан хүмүүс ер нь одоо яг яах гээд байна? Яг юу модонд орж ийн моржин? Тэрийг ерөөсөө мэдхгүй одоо тэр cryptocurrency, NFT, NFT гэсэн юм чи уул нь олвол интернет байгаа штэ. Хамгийн гол нь бас интернет ашиглаж мэдхгүй зав. Интернет руу ороод сонирхоод ойлгоод үзээд тэгээд бодлоо бодож болох газар зүгээр л яг нөгөө дээр үе яг дээр үеийн консерватив юмараа бодоол тэгэл яг ерөнхийдөө нэг нэрийг хараад ер нь заа ер нь иймэрхүү юм байна гэх тэгээ тэрэн дээр ингээд дөрүүлчихдэг заа юу но тийм болохоор яг энэ 55-аас дээш насны хүмүүс жоохон тийм асуудал байгаа байхгүй юу яг ингээд юу гэдгийг олж мэдэх сонирхол байхгүй хүсэл байхгүй тэгээ тийм болохоор амар муухай сүрэг амар сүрэг ингээд бүх юм ер нь таалагдахгүй заа юу тэгээ хамгийн гол нь тэр дөрүүлж байгаа мэдээлэл нь амар буруу мэдээлэл эсвэл амар хоцрогдсон мэдээлэл тэгээ тэрийгээ дагаад нөгөө ийм соёл урлаг мурлаг шинээр гарчиж байгаа залуухан жүжигч юм уу гэсэн залуухан рэпер мэпрууд нь нэг хүмүүст нэг сүрхий таалагдахгүй. Тэгээ хамгийн гол нь хамгийн тэнэгэн зөв Монголд хүн од болохын тулд од болох ч юм уу хүмүүс таалагдаг болохын тулд амар зовлон тулсан хүн байх хэвээр. Би энийг бас амар ойлгосон цаг сүлд зовлон тулсан амар ийм юу гэх юм драма яг ингээм амьдралаа ярих хэвээр хамгийн гол нь өөртөө болж исэн хэцүү зүйлийг ярих хэвээр би яг ингэж энийг хийсэн гэж ярих хэвээр зүгээр нөгөө нэг байгаараа рапа хийгээд байгаараа дуугаа дуулаад юу ч юу н дуулсан хинт хамаатай юм яа тэр бүкс дуулна уу секс дуулна уу тэр яг хинт шамаагүй штэ тэгж дуулсаар л ирсэн одоо л нэг гинт тэгэд байгаа юм бол байхгүй штэ тэгэхээр ингэж ухарч хөгжөөд байгаа зодод намайг дагаа цинг мэнгийн үеэс бүр ухарсан байгаас тэр намайг дагаа цингийн мьюзик видеог одоо хартаа Тим мьюзик видеон дээр одоо нэг охин тоглолт тэр охин бүр усын дайсан болно шүү дээ. Тэгэхэр амар гонгтой байгаа л дээ. Зүгээр ингээ ухраад өгчсөн. Тэгээ ухарч өгчөхдөө амар тийм хуучин хэсэг бодолтой болоод өссөн. Тэр нь яагаад вэ гэхлээр шин юм олж одоо шин юм олж сурах, сонирхох, сонирхол ерөөсөө байхгүй болсон. Тийм байна. Тэгээд энэ бол тэгтээ ерөнхийдөө за teenager тэгээд 25 мав нас хүртэлх бүлэг арай жоохон хасагдж байгаа. Тэр бүлэг бол яаж ч миний бодлоор бол яаж ч сонирхол нь бол байгаа. Тэгээд тийм ээ. Тэгээд одоо та нар хэрвээ ингээд дээр үеийн мьюзик видео энтриг харах юм бол амар гоё заяо. Амар бас амар мөнгөгийн authentic заяог Монгол юмнууд амар их орсон. Тэгээд ийм сонирхолтой яг юу ч ингэж дүүрэгаагүй юу ч ингэж копи дог амар гоё байгаа даахгүй юу? Одоо тэгэнгүүт яг тэр хошин шог, машин шог кино минонууд бол ихэвчлэн дандаа яг нэг тийм зүгээр л ингээд цутгацсан юмнууд заяо. Ерөнхий хүмүүсийн дуртай амийн хийсээр л байгаа. Тэг хүмүүс хизээч Монгол хүмүүс бол хизээч нэг тийм зовлон зүтгүр sub story гэж ярдэ штэ. Хүнийг ойлуулах, хүний ингээд сэтгэлийг имзэглүүлэх зүйлээс хизээч үйдэхгүй юм шиг байгаа. Тэгэд тийм л юм байхгүй бол тэр хүнд ямар ч одоо юу дий. Тэр хүнд ямар ч шин чанар байхгүй, хүмүүс сонирхохгүй. Тэгэхээр одоо жишээ нь би одоо танаас ингэ хэлээ яг ингэ ярьж үгүй заяа. Би одоо жишээ нь амар хүмүүсийн дургийг хүргэх юм хийлээ заяа. Бүр ингэ мөм харуулчлаа. Мөм харуулдаг ч юм амар тэнийг юм ярьчлаа. Тэгэнгүүт би бол угаасаа од болчих болно заяа. Ягаад вэ гэхээр хүмүүс дургуй юм аа дуртай юмнасаа илүү пүшлэн, дургуй юм аа дуртай юмнасаа илүү пүстлэн. Тэгэхээр надад хүмүүс дургуй байгаагаар нь би тэрүүгээрээ баг клат болж байгаа байхгүй юу? Бараг ингэ илүү мундаг болж байгаа байхгүй юу? Илүү мөнгө олно. Илүү хүмүүст хэрэгтэй ч юм уу? Илүү хүмүүст сонирхолтой болно. Эсвэл би яг ингэж ярих хэрэгтэй болчихсон байхгүй.
Надаа ингээм амар хэцүү байсан. Би ингээм амар хэцүү ингэж ажиллаад, тгээж ажиллаад, юу гэдэг ингэж гадаадд ирээд, ингэж гадаад хэл сураад, мураад гээд одоо ингээд худлаа ярьж болж байгаа юм уу? Эсвэл зүгээр үннэрээ ч хамаагүй бүх зорлонгоо тоочулж байгаа юм зү? Манай гэр бүлийнхээ ингээд, манай гэр бүлд ийм асуудал болоод, манай найз залуу ингээд, манай найзууд ийм асуудал болоод гээд ярихаар хүмүүс дуртай болчихсон заяа юу? Тим гонигтай, тим ийм depressing юмд амар дуртай. Бөндө. Тэр бүр амар сонио. Би яг үндэ тиймэрхүү нас угаасаа амар залхацсан болохоор надад үнэхээр окей гэж өнгөрдөг заа. Тэгээ тийм байна. Тэрнээс гадна энэ тэр нөгөө нэг гадуурхах, гадуурхалт соёл, гадуурхах соёл моёл бол бүр crazy Монголд бол. Пүү бүр ёо. Хүн гадуурх чийч л яг нэг бүлэгмийн нэг хүн болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр бас надад жоохон таалагддггүй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ яг 21-с яг би бас тэрэнд орж байгаа заа 21-с 30 хавцаа бүлгэмд ингэж мэдэмхийрэх бүх ямийг мэддэг юм шиг ашлах амар модны амар модных мэдгүй юм аа мэдгүй гэж хэлж чадахгүй заа юу. Тэгээд өөрийнхөө дургуй ямийг яа дургуй гэдгээ тайлбарлаж сайн чадахгүй зүгээр л дургуй яг мэдгүй зүгээр л дургуй гэж болно л доо. Гэтэ нэг тийм амар тийм мэдэмхийрэх зүгээр л амар дуртай юм ухаантай одоо ингэж би их юм мэддэг хүн шүү. Би амар ухаантай хүн шүү. Би ер нь бүх юм мэддэг. Би амар олон зүйл дуул давж туулсан муусан гэдэг ингээд бураад ярина штэ. Тэгэхэр л хүмүүс бас амар дуртай заа юу. Зүгээр ингээд тэнэг байж болно штэ. Одоо би бол ингээд жоохон тэнэг гэдгээ бол мэдэн штэ. Тэг би тэргээ дандаа хэлдэг штэ. Тэгээд тэгэхэр л хүмүүс бас амар дургуй заа юу. Намайг ингээд жоохон мэдэмхирүүлэх гэдэг юм шиг үлээ. Би одоо танаас бараг шууд л яг би нарадтай чи битэн яг та нар яг ингэж хий гэж хэлүүлмээр өгт юм шиг байна. Бүү мэд өстө бүү мэд заа юу. Тэгээд байдаг хүмүүст бас амар дуртай хамгийн гол нь ялангуяа энэ хүмүүс дуртай бүлэг мөн дандаа яг нөгөө бас 10 жилийн хүмүүс бол тараад байдагхгүй юу. Яг ингээд тархитаад ингээд яг ингээд амьдрал байхгүй зүйл яриад юм хачи хачи юм яриад байгаад нь итгэл энэ заа юу. Тэгэл итгэл тэгэл хоорондоо хэрэлдээл ингээд яг ингээд сайкл нэг үргэлжлээ л огоц. Худлаа яриа л энэ худлаа яриа л энэ. Тэгээд ялангуяа тэр нөгөө нэг би энийг бас өмнө ярьжсэн те эмхтэй хүн бол ийм байх ёстой юм ёстой гэж яриад баян нэг тэгээд байдаг хүмүүс дээ штэ. Яг чи өөрөө тийм мөн үү? Яг чи тэгж амьдрах уу өөрөө? Яг тэгж амьдрах сонирхол байгаа юу чамд? I don't know. Тийм ээ. Тэгэд нэрээ тийм. Нэрээ бас нэг юм түгээмэл зам байгаа заа. Энэ болохоор яг тэр 10 жилийн хүүхдүүд арай сурч амжаагүй зам баг гэж бодож байгаа юм заа. Гэхдээ сурахын хувьд бол угаасаа сурхлах цааш та. Ашигч. Монгол хүмүүсийн хамгийн түгээмэл зам бол амар ашигч хүмүүс. Би бүр энийг бүр үнэхээр ясан махандаа хүртэл ойлгосон заа юу. Энд гэдэг ер нь бол ороо оронд байдаг байх. Монголд бол надад амар их тохиолдож ирсэн заа юу. Зүгээр л хамгийн жоохноос ахуулаад нөгөө нэг одоо юу гэдэм хичээл мичээл асуух ч юм уу тийм жижигэнээс ахуулаад амар ашигч хүнээс яаж ашиг олж авах уу? Хүний хөдөлмөрийг яаж мөнгөгүй авах уу? Яаж одоо тэр хүний хийж чаддаг ямиг мөнгө төлөхгүйгээр хийлгүүлэх үү гэдэг ч юм уу? Тийм ингээ хүний ер нь хийж байгаа ямиг үнэлдэггүй. Тэгэхээр ингээд ашигч заа юу. Зүгээр л яг ингээд одоо хаашийн хүнтэй уулзсан гутлаа шууд за энийг яаж ашиглах вэ гэж боддсон юм шүү. Тэгээд тэр нь ингээд бүр арга нэм нарийн амар нарийн аргатай. Амар хурдан найз найзууд болоод тэгэл авахнуудаа бүгдийг авчаал тэгэл марцдаг ч юм яг нэг тиймэрхүү хүмүүс байдаг шүү дээ. Тэгээд дотуураа амар тийм муха тэр дотуур тамиртай гэдэг зөв үгүй буруу үгүй би сайн мэдэхгүй байна. Гэхдээ дотуураа амар муу санаатай. Ерөөсөө ингэж сайн санаалж хүн туслах ч юм уу сайн санаалж хүнтэй найзлах майслах гэдэг амар цөөхөн болсон. Дандаа ийм ашиглалт явдаг заа юу хойн энэ одоо амар муха санагддаг. Тэгээд одоо жишээ нь дахиад нэг rapper mapper луугаар орхид хамгийн ойлгомжтой жишээ болохоор одоо rapper залуучууд малуучуудыг ирээд дуулаадаг муулаадаг гэхэл найзууд мэзууд нь тэгдэг штэ. Тэр амар тэнэг те. Тэр хүн чинь ажиллаа хийж байгаа штэ. Зүгээр rap хийгээд бүр амар гоё байгаа юм шиг болов тэр хүн чинь ажиллаа хийж байгаа хэцүү үедээ хэцүү байж л тараа штэ. Тэнгүүд тэр минийх нь мөнгө өгөхгүй. Найзууд мэзууд ухраас what the fuck bro. Тэр бол зүгээр л бүр цэвэр ашиглалт. Тэгэж ашиг харж хүнтэй найзлах ч юм уу ашиг харж хүнтэй ийм цуг ажиллах манжлах бол бүр амар түгээмэл болсон. Тэгээ тэр нь ийм жирийн болсон. Тэгээ тэр нэг хүний амийг дугаа олгодог нэг хамгийн балер өгөөд штэ. Сүртэй. Yes би сүртэй. Of course би сүртэй. Юу амар сүртэй юм чиг? No, угаасаа би амар сүртэй. Би угаасаа амар сүртэй. Тим учраас чи ингэ бол. Би л яг надад хүн гэдэг яг намайг ингэж ярьдаг болохоор хүмүүс надад тэгэж хэлдэг юм л та. Яг намайг ингэж яриад яваад байдаг болохоор хүмүүс яг тэгэж хэлхээ болцдог байхгүй юу? Миний арга байна энд. Одоо жишээ нь миний ингэж аллерги энд чэ байгаа штэ. Йоо, наа чи ямар амар болцсон бэ? Яа чимэ гэл үрээдэрдэг хүмүүс байдаг штэ.
Яа, надад тэр амар ядаргаатай байдаг. За, тэгээ энэ бас амар түгээмэл нэр тийм ээ. Энэ тэр хоёр дахь түгээмэл зам тэр ашигчаас гадна. Хүний өөг өнтөглөж харах амар дуртай, тэрэндээ амар сайн. Хүний юу нэг муу байгаа, муу явж байгаа ч юм уу те, өөрт нь таалагдахгүй байгаа зүйлийг цаавал гаргаж ирж ухаж хэлдэг. Нөгөө магтах цагтахаас ичдэг хэрнээ ийм юм хэлэхээс санаа зовдгоо гэдэг чинь яг тэрэн дээр байгаа байхгүй юу? Яг ийм өөрт нь ямар ч тийм лай болоогүй заяо зүйл байхад, одоо жишээ нь нүрээ арай жоохон өөрөөр бутцсан хүн байлаа гэхэд чи та нүрээ ямар амар бутцсан ингэж хэлдэг ч юм уу те. Яг тэгэж хэллээгээ тэндээс хүн ямар ч өөртөө хэрэгтэй ч юм уу тэр эсрэг хүн дээр хэрэгтэй юм гаргаж ирдэг байхгүй юу? Тэгээ энэнд ингээд гарч ирж байгаа аргументууд байдаг заяо хүмүүс ингэж хэлдэг. Зүгээр чамайг л тэр хүнийг л би бодож хэлж байгаа. Тэр хүнд л би тусалж байгаа. Тэгснэ бид зүгээр хоорондоо амар шудраг мудраг. Шудраг байна гэдэг чинь хүнийг дарамжлах эсвэл эвгүй байдалд оруулахаас шал өөр зүйл байхгүй юу? Одоо жишээ нь хилэх арга байна заяо. Жишээ нь би энийг бас Instagram дээр ярьж ирсэн. Тэгтээ дахиад ярьчих. Instagram-ийг мань үзег хүмүүс ивэл. Одоо жишээ нь миний хүмсэг хоёр өөр болсон байлаа заяо. Тэнгүүд миний ингээ хамгийн сайн найз бол хизээч би энийг бол 100% мэдэн заяо. Хизээч олон хүний өмнө чиний хүмсэг хоёр өөр болчих ч гэдэг ч юм уу тэгж хэлэхгүй. Зүгээр надад хурц ирээд аль натгаж янзлаад үгүй да. Эсвэл бол чи хүмсэг хоёр өөр болгоцсон байх болсон байх гэж жоохон тоглодог ч юм уу. Энд чи аминчхан яг тийм юм байгаа шүү дээ. Тэгээд тэр нь миний хувьд бол зөвхөн миний хамгийн сайн найзууд л надад хилэн заяо. Тэрнээс бусдаар бол дүнгүйж уулцсан ч юм уу нэг хальт таньдаг мандаг хүмүүс үрчсэн. Йоо чиний наа чи яац юм аац юм шиг. Угаасаа хоёр өөр болгомаар байсан. Тэгэл хүний ингээл асуудалд амар болсон. Тэр бибиндээ хүүхдээ яаж үсгэх заагаад байдаг гэж нэр өгдөг шүү дээ. What the fuck bro? Хүүе танаа хүүч яг ингээд байна. Чи хүүхдээ ингээч мэнгээч гэж зааж өгч чинь. Don't worry. Тэр хүн чи яг хүүхдээ яаж үсгэх өөрөө мэдж байгаа. Тэр хүүхд нь чиний хүүхд биш. Битгий санаа зов. Тэгээд энийг болохоор яг тэр нөгөө ээж аав маамасаа сурсан. Яг тэр нөгөө эмээ өвөөгийн үеэс ингээд сурсан байгаа даахгүй юу? Хүнд юу хийх юм яаж амьдрахын амар заах туртай. Тэгээд тэр зааж байгаа нь ихэвчлэн яг үндэ ихих тохиолдолд тэр хүнийг ботсон доч биш. Зүгээр л тэгэж гаргаж хийх амар туртай. Би тэгээ энийг юу ч ойлгоодгүй. Яагаад тэгэж хэлэх альптай чинь те. Чи бүр амар таргалчжээ. Чи бүр амар турчжээ гэдэг үгэнд угаасаа хинч дургуу гэдгийг одоо бөөнөрөө хүлэн зөвшөөрөөд ойлгоцсон шүү дээ. Тийм байхад хүртэл яг тэгэж хэлдэг хүмүүс нь ингэж зүтгэсээр л байгаа заяа. Үгүй чи чамайг л бодож шүү дээ. Яг би чиний шудраг найз. Чамд өөр хүн бол ингэж хэлэхгүй ч гэсэн. Зүгээр битгий хэлээ. Хүн ер нь өөр өөр дээрээ байгаа ингээд өөртөө таалагдахгүй байгаа юм уу бол хүн анзаардаг шүү дээ. Тэрийг огт анзаарахгүй яваад байгаа бол тэр хүнд өөрт нь одоохондоо л асуудал биш байх гэсэн үг байгаа тоо. Тэгэхээр өөр хүн тэрийг ингээд өөрт нь хилээд одоо дайрчхаар надад л шууд ёо яна бас тэгсэн юм бах та. Оо гэл дахиад нэг юм insecurity л нэмэгдэн заяа. Ёо одоо тэрийг янзлах бол болохгүй гэл тэгэл хүн амьдндаа санаа зовхоор дахиад нэг санаа зовох юм дахиж нэмэгдээл ингээл тээ. Яа, за тарган байна л үсттэй. Яг тарган байхад чи тарган үнтэй найзлахаас харин ичээд байгаа юм уу? Үгүй үсттэй. Үгүй бол тэгэл хэлэхгүй л. Яг тий, яг тур амар турхаа байна л үсттэй. Who cares bro? Тийм ээ. Гэхдээ мэдээж монгол хүмүүст ингээд гоё зан чанарууд бол зөндөл байгаа л да. Гэхдээ тэрийг нэг хэлээл бүр ингээд оо монгол хүмүүс бол амар гоё хүмүүс. Ингээд ийм үнэхээр бүр хамгийн бүр нэг тэгэж ярьдэ штэ. Дэлхийг эзэлсэн монгол хүмүүс гэл дэлхийн эзэлсэн ч одоо хэдэн мянган жилийн өмнө болоод дууссан шүү дээ. Тэрийг одоо тавьж явуул юу манахаа. Тийч аль дээр болоод дууссан түүх. Тэрийг одоо тавьж явуул. Тэр эзэлтэнд угаасаа хідүүлээ юу ч хийгээгүй. Тэр хідүүлэнд нь ямар ч хамаагүй хідүүлээ ямар ч тийм үр одоо юу хөө тэрэнд ямар ч тийм юу ч нэмэрлээгүй хүмүүс үеч ижил тэрүүгээр амар барахдаг тий. Нөө манахаа. Жон онцгүй байгаа юмнуудаа ингээд засчих юм бол so nice. Тэгтээ монгол хүмүүс амар гоё хүмүүс л те. Би бол монгол хүмүүс амар дуртай. Тэгээд тийм ээ. Би бол нэг их гоё зан чанаруудыг бас ярих гэж бодож ирсэн аа. Гоё зан чанаруудыг угаасаа тэгтээ яг ярьж яах юм те. Зөндөл бүх хүмүүс мэдчил байгаа штэ дотор дотроо болвол тэгээд ч угаасаа ийм асуудал байхад асуудлаа шийдэх хэрэгтэй л те эхлэе те. Би бол тэгж бодож байна. Тийм ээ. Тийм болохоор миний подкастыг үзэн баярлаа. Өнөөдөр бүгдийн хамрын дээр нэг үнсээ. Тэгээд өө би тэгтээ өөрийгөө тийм мундаг зундаг би бол ийм хүн гэж ийм хүн биш мэш гэж юу хэлээгүй шүү заяа. Яг энэ ярьсан асуудлууд бол надад ч ихсэн угаасаа байгаа. Би тэгээд тэрийг анзаарж байгаа. Хамгийн гол нь анзаарахаас юу нэхлэх хэрэгтэй гэж би бодож байгаа заяа. Тэгээд анзаарж байгаа тэг би жоохон засах гэж хичээж байгаа. Тэг хаяа ингэж галтэрж мэлтэрнэ. Тийм болохоор намайг ингээл амар пүү та нар л ийм би л амар мундаг гэж хэлээд байгаа гэж би тэг бодороо заяа. Гэхдээ тэгэж батсан ч явах тий яг үндэ. Тийм ээ. Бүгдэнд нь хайртай шүү. Үнси. Дараагийнхан подкастаар яриулах го юм байвал надад хэлээрэй за. Чүс.